Тэгээд энэ хүнийг бас ажил хийдэг өгөөдөр би сайн бас сэтгэлдээ хэлж чадахгүй. Хөдөлгөөний бэрхшээлтэй болохоор ингээд өдөр тутмынх нь амьдрал заавалчгүй хин нэгний тусалцаа байнга ингээд шаардлагатай байдаг байх гэж бодож байна. Одоо хэрвээ хардаг байсан бол юм цоглуулна гэсэн харахгүй байна гэдэг чинь орон зайн баримжаа аюу хэцүү байх. Лифтнээс ахуулаад, шатаар буухаас ахуулаад хүндрэлтэй шиг санагдлаа. Улсын сургуульд бас сурдгүй бах. Гэрээрээ хичээл заалгадаг л баг. Би нөгөө нэг сая ажил хийж чаддгүй байх гэдэг хэлсэн. Тэг баг тэгж хэлсэндээ амар харамсаж байна. Би соёл урлагийн их сургуулийн мөрөөрийн ангид суралцж байгаа. Эргээд ингээд нөгөө нэг ингээд ийм чадвартай, би ингэх дуртай, соёл урлагийн их сургуульд одоо их сургуульд ингээд сурж ийнэ гэдээ ингээд ярихаар энэ хүмүүсийг өшөө илүү дэмжмээр нийгэмд ингээд хөөх одоо хөгжлийн бэрхшээлтэй хэцүү ингэж хандхаасаа илүү дэмжиж өгөх юм бол илүү их сайхан бас энэ нийгэм дээр ч гэсэндээ их сайхан гэрэл гигэнүүд бий болох юм болов уу гэж би бодлоо. Элчин сайдын яам, Энэтхэг улсын элчин сайдын яамд шалгалт өгөөд тэгээ scholarship буюу одоо тэтгэлэг хөтөлбөрт нь хамрагдаад. Вау, үнэхээр мундаг гэж байна. Ясутад эд сургуулийг эрх зүйч мэргэжлээр төгссөн. Дараа нь Австралийн Квинслендийн их сургуульд хуулийн магистр зэрэгээ хамгаалсан. Одоо Tesa Properties компанид хуульч хийж байгаа. Тэгэхээр мундаг юм байна. Би 47 дугаар сургуулийн 8 Б ангид сурдаг. Миний дуртай хичээл бол хим, биологи. Яагаад гэвэл би эмч болохыг хүсдэг. Тэгээ хүн болгон яг ижлэхэн мөрөөдөлтэй байхгүй. Хэдий тэр хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй байна уу, харж чадахгүй байна уу, явж чадахгүй байна уу? Энэ мөрөөдөлтөд хүрэхийн тулд хөгжлийн бэрхшээл нь садлахгүй байх. Энэ хүн бариста гэдэг гэж байна. Кофений бүх төрлийг мэдэж байна. Бариста ч аюу тийм мэдрэмж шаардсан зүгээр нэг ажил биш гэдэг. Арай л жоохон өөрөөр хийдэг л болохоос энэ хүнээс бол үлгэр жишээ авахар байна. Ер нь ингээд ажиллаа ч гэсэндээ хийж явахдаа айгу урам зоригтой хийдэг. Надад ямар ч бэрхшээл тулгардаг. Ямар ч саад бэрхшээлгүйгээр энэ амьдралаа авч явж чаддгаа гэж хэлж байна. Одоо харааны бэрхшээлтэй болохоор нэг хөгжим тоглоход бэрхшээл саад болдгоо. Мөрөөр хөгжим ямар гайхамшигтай юм бэ гэдгийг бусад орнуудад таниулах тийм зорилготой байгаа. Ер нь хөгжим тоглодог хүмүүс чинь мэргэжлийн хүмүүс байдаг шүү дээ. Гэтэл одоо ингээд хөгжим тоглоод байж байна гэдэг бол маш агуу мундаг байна л да. Өөрөө би эмэгтэй хүн болохоор энэ хүнийг айгүй ямар гоё төвчээртэй, эрч хүчтэй, яаж тийм мундаг байж чадваа гэж бүр уулзмаар, ярилцмаар санагдлаа л да. За, сайн байна уу? Орон заяа. Илмэлдэгдэг гэсэн баг гэж юм. За, сайн байна уу? Танилцъя. За, намайг Отгонбаатар гэдэг. За, чамаа хэн гэдэг вэ? Намайг Ташнам гэдэг. Би бас таны бичлэгч үзлээ. Тэгээд бас кофе шопт ажилладаг юм байна. Бас ээж шиг хүн болно гэж юм. Үнэхээр бахархлаа л та танараас. Мундаг мөрөөр тоглох юм аа? Би бол одоо түүх сонирхдаг. Оо за. Тэгээд Монголын түүх, дэлхийн түүх сонирхдаг. Тэгээд өөрөөсөө англи хэлээр ярина. Харааны бэрхшээл ер нь альва одоо би эд эрхтэн харааны бэрхшээл гэдэг бол тухайн хүний хөгжилд бас төдийлөн саад болж болдгүй юм байна гэдгийг бас нотолж байгаа бас нэг илэрхийлэмж байх гэж би бодлоо. Хэдий хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэндээ яг бид нартай адилхан бүр биднээс бараг илүү зүйлийг ч хийд ингээд хийж чаддсан юм байна. Аа нөө нэг Ice Top, Justin Bieber гэдэг сонсд юм байна, дуртай юм байна. Тийм би энэ одоо хоол их дуртай. Аха. Хоол их дуртай. Жишээлбэл одоо буруу зүйл хийгээгүй ч гэсэн надад би одоо явах болохнэ, уучлаарай. Гэхдээ ирсэнд баярлалаа гэх мэтэр өөрт нь туссан бол баярлалаа гэж заавал хэлж гин. Тэгээд ямар нэгэн зүйл буруу хийсэн бол уучлаарай гэж хэлж гин. Зориг сангийн эмэгтэйчүүдийн манлайлалын хөтөлбөрт хамрагдсан. Одоо Австралид төгсөж ирсэн эмэгтэй төгсөгчдийн манлайлах ур чадваруудыг сайжруулахад чиглүүлсэн хөтөлбөрлөлтөө ер нь тухайн жилийнхаа шилдэг төслөөр шалгалцсан. Баяр. Австрал сураад буцаж ирээд сурсан мэдснээ те нийгэмд бас хэрэгтэй айгүйх ажлууд хийсэн байна л да. Үнэхээр биширмээр монгол эмэгтэй байна. Бидний бодож байгаа, сэтгэж байгаа энэ бүхэн яг л адилхан, яг л адилхан мөрөөдөлтэй. Яг л адилхан зорилготой. Тийм бидний зүгээр харагдах байдал өөр бичлэг бидний үзээгүй шууд анхны харалтаар дүгнэлт хийх юм бол энэ маш буруу гэдгийг би сая энэ бичлэгийг үзээд ойлгосон.